Ойлго ойлго. За. За. За та хэл. Одоос. Өлийн даваана. Өндөр шүтэко. Өндөгн шарвара. Тэний ятхан дэла. Нөгөө эвдгийн ялтгах бас. За за за. Ба чи дуулдгүй? Дуулдгүй юм уу? Дуулахаараа би буруу алга явчихдээ. А дөө алга дуулдгүй гэдэг нь болчихсон. Ээ дуулахгүй. Чи үгүй нэш. Наад дуулдгүй ма. Юу гэдэг вэ? Дахаа сүлэг уншаа штэ. Мэддэг сүлгээр. Дуугара. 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 Ойлгом хаа мэдэх. Тэгвэл даа нэг хэсэг. Наад дуу юу гэдэг вэ? Аа.